Ямар ч үгийг намлсан тэр орчинд байгаа хүмүүст хүргэх хүч оршиж байдагаа гэж би итгэдэг. Учир нь үгэнд хүч оршдог. Тэгэхээр энэ газарт байгаа хүмүүсийн хүлээс тасран унахыг би хүссэн хүлээж байна. Гэхдээ энэ нь таны бүхэл стресс ич хийдийн хүчээр арилна гэсэн үг биш шүү. Таны дотор ямар нэгэн зүйл бий болох болно, ямар нэгэн зүйл нурах болно, цаашид ингэж амьдрах ёсгүй байна гэсэн илчлэлтийг та хүлээж авах болно. Мати 11-р бүлэг 28-р эшлэл дээр эцэж туйлдсан хүнд дарамт үүрсэн хүмүүсээ бүгд над руу ир. Би танарт амралтыг өгье гэсэн байгаа. Энэ нь надад ингэж хэлж байгаа юм шиг санагддаг. Би танарт стрессгүйгээр амьдрахыг зааж өгнө гэж байгаа юм шиг. Буулгын минь өөр дээрээ авч надаас суралц. Тэгэхээр энэ хоёр эшлэл нь миний хэлхийг хичээж байгаа зүйлийг танарт баталж өгч байна. Хэрвээ бид 28-р эшлэлийг унших юм бол бид бүгдээрээ Иесус дээр очих хэрэгтэй. Тэгээд тэр энэ бүгдийг хийж өгнө гэж хэлж байна. Харж байна уу? Над дээр ир. Их хөдөлмөрлөж байгаа бол хүнд ачаа үрч байгаа бол би танд амралтыг өгье. Тэмээ, Иесус ээ, би энд байна, надхаа хийгээч гэж би хэлэх дуртай. Харин тэр үед Иесус юу гэж хэлдэг вэ гэхээр буулгын минь өөр дээр аваач, надаас суралц гэж хэлдэг. Тэгэхээр надаас суралц гэж байгаа нь, за би чамд шинчлэгдсэн, амар тайван, тайвширсан байхыг зааж чадна. Харин чи миний хэрхэн амьдрсныг харах хэрэгтэй. Тэмээс намайг дагах хэрэгтэй. Энэ бүх зүйлийг би яаж хийж байгаагаас чи суралцах хэрэгтэй. Тэгэхээр Иесус буулга гэдэг үгийг ашигласан. Буулгын минь өөр дээр аав гэж хэлсэн байдаг. Энэ нь бидэнд тиймч танил санагдахгүй байгаах. Тиймээс би танарт буулгатай байна гэдэг нь юу болох талаар жинхэнэ зургийг үзүүлэхийг хүсэж байна. Энийг шар өхрийн буулга гэж нэрлэдэг бөгөөд тэд хоёулаа холбогдсон байгааг та харж байна. Тэд ачааг хоёулаа татах юм бол маш хялбар чирнэ. Иесус яг ийм зүйлийг л бидэнд шууд утгаар нь хэлж байна. Хэрвээ чи надтай хамт буулган дарвал надтай зүг байх юм бол би амьдралын туршид чиний ачааг чирэх болно. Ингэх юм бол чиний ачаа хөнгөн байх болно. Гэхдээ бид нэр Иесусийн хэлж байгаа зүйлийг ойлгохыг хүсэж байна. Яг энэ шиг бас нэгэн ижил зүйрлэл байна. Би энд итгэдэг. Надад маш ойрхон бай, надтай холбоотой бай. Бүх нөхцөл байдалд надтай хамт бай. Би ямар нэгэн зүйлийг хэрхэн хийж байгааг ажиглал. Тэгээд намайг даг. Ийм байдлаар та стрессгүй амьдрах болно. За, та стрессээ хайч чадна. Хэрхэн хайхыг та нарт харуулахыг хүсэж байна.